1 2 3 дугаар асуудлыг аюулгүй байдлын чиглэлээр баруун баруун худалдан авах, шуурхай шалгаа байгуулах гэдэг асуудал нь бол хугацаа гайгүй амжихаар байна. Мөнгө хөрөнгөний асуудал шийдэх юм бол Шин тамгатан. бодлоо. За унаа автомашин. Сангийн яамнаас өгсөн санал бол санхүүжилтийн их усүр нь тодорхойгүй учраас энэ асуудлыг санхүүжилтийн их усүр тодорхой бол За цаашаа ямсан юм. тэр залуусан тодорхой чиглэл авмаар байна. Их усүр. За өөр Манай данг чиглэл авмаар 11 машинад бенз машин байгаа. Энэ худалдаа хөгжлийн банк өөрийн хөрөнгө худалдан авсан гаргаад байсан. Тэгэхээр бид ямар чиглэл яах вэ? Цаашдаа гэж боддог юм юм. Биш болохоор 3 сарын хугацаанд амжаад байгаа. Нөгөө бус компаниуд нь тавьж. Өнөөдөр манай салбар болоо. Цагийн яамныхан солонгосын талд өмжөө хариунууд нь нэгдүгээр улааштай хоёрдугаар шаардлага орцсон явж байгаа. Гурав талбараа явж байгаа. Харин тэгэхээр энэ гурвыг солонгосын сая доллар нэмэгдсэн. Саяын 3 сая долларыг бол Койкогийн юу санхүүжилт маягаар шийдвэрлэх зүйтэй байна. Тэгэхгүй бол яам жоохон эргэлзээтэй болж байна. Тийм учраас хамууд цай. Хамууд юу үзүүлж Сууц юм сүдэр. Зүгээр зүгээр тэр орж иж байгаа машинаас